Миний чамд хайртай нүнэ. Чамайг харах болгонд харц минь нэг л түлгэн болдог. Тэр мэдрэмж хутлаа биш. Хичнээн нуусан ч зүрх минь өөрөө хилээд байх шиг. Чамтай ярилцах мөч бүрт нэг л тайван тухтай байдаг. Чиний хэлэх жирийн үг хүртэл яагаад ч юм сэтгэл дулаахан үлддэг. Хэдий бид хол байлаач чи бодлоос минь олдохгүй. Би дотроо чимээгүй байдаг болохоос сэтгэл минь аль хэдийн чам руу тэмүүлж. Миний чамд хайртай нүнэ. Хайр гэдэг заавал том үг, сүртэй зүйл биш юм байна. Заримдаа зүгээр л хүнийг дурсахтай тайвширч дутаж эхлэх үеэс үннийг ойлгодог юм байна. Хайр бол заримдаа үггүй боловч мэдрэгдэг гэдгийг чи ойлгосоо. Тийм ээ. Чи л миний өдрийн гэрэл, шөнийн оддын гуниг, зүрхний минь цохилт. Чамайг санахаар амьсгал хүртэл өөр болдог. Гэрэл асааж өгч байгаа юм шиг. Ганцаардлыг хүртэл намдаагаад байгаа юм шиг. Чамайг санахад салхи хүртэл зөөлөн үлээж, тэнгэр хүртэл тайвширч. Би өөрөө ч мэдэлгүй чиний нэрийг дотор аялан хэлдэг. Хүсээд байх зүйлийг биш. Зүгээр л чамтай ойр баймар байдаг. Заримдаа боддог. Хэрвээ чи минийх байсан бол өдөр бүрийг чам зориулж жижигхэн ач жаргалыг нэг нэгээр нь бэлэглэх юмсан. Энэ бүгдийг бодохоор энэ мэдрэмж зүгээр нэг төр зүрх биш гэдгийг улам ойлгодог. Чамайг баярлахыг хараад би өөрөө жаргадаг. Чамайг гуниглахыг харахтаа зүрх минь чимээгүй өвддөг. Чи миний амьдралд чимээгүй орж ирсэн хэрнээ том орон зай эзэлсэн. Би яагаад чамайг ингэ сэтгэлээсээ хайрладгийг өөрөө тайлбарлаж чаддаггүй. Гэхдээ мэдрэмж үргэлж үнэн байдаг. Тэгэхээр энэ бүхнээс илүү үнэн зүйл гэж байна гэж юу? Чи л надтай учирснаас өмнө мэдэрч байгаагүй нандин сэтгэлийн минь нээсэн. Тийм болохоор би үгээ нуухаа болий. Миний чамд хайртай нүнэ. Өглөөс ирэхэд санагдах анхны хүн нь чи. Орон унтахын өмнө дотроо шивэндэг нэр бас чи. Хүний амьдрал нэг л удаа үнэхээр онцгой хүн гарч ирдэг гэдэг нь үнэн юм.